Энэ чинь нөгөө цас харахаар аймаар хальтардаг шүү дээ. Тий. Энэ нөгөө Тэр наадам хальтрах нөгөө зууралтай юм гэж. Тийм. Тэгэхдээ яана гэнэ? Яаж хилдэж юм бэ? Хийн цохилттой байхгүй. За. Ерөөсөө юм 6хан хошуутай. Тэгээ хийн цохилттой нэг бүрчтэй ингээд Зогчт юм уу ингээд? Одоо нөгөө нэг Хятадын чулуу үйлдвэрлэдэг хүмүүс шүү дээ. Тэдний ашигладаг нэг юм. Тэгээ ингээд Сэлбэрийн маягийн төхөөрөмжүүд. Одоо энэ ингээд ингэсний дараа бол энэ дахиж юу яах вэ? дахиж юу яах вэ? Гөлийхгүй. Энэ яг одоо харахаар жоохон ингээд эвдрээд байгаа юм шиг болоод байгаа байхгүй. Гэхдээ ингээд жоохон 100 одоо энэ миний сайхан шүүрлээд бас бороо үлдчих юм бол ерөнхийдөө энэ ингээд Мөнгө ороод. мөнгө ороод явчих. Нэг юм богинохон хэсгийг ингээд нэг хийгээд үзчихэл дахиад нэг яг хүн яваад ингээд алхдаг. Энэ бургер кингийн хойдлын Энэ дээрс байнга хүн. Тийм, налуу юу. Нэг муухай сонин юм налуутай. Очоод харъя. Технологи олж өгье гэдэг ингээд хайгаад яваад эхлээ шатааж үзээд шатаах нь болохгүй болохоор Намраас баахан инновац хийсэн байхгүй. хөрөөний ирээр бас нэг үзэл хийсэн тий. Тий. Өрөөдөж нэг үзээд ингээд янз янзаар үзээд. Төлөвлөгөө гаргаж байгаад яг нэг гол гол юм хальтаргаатай цэгүүд нэг янз.